группын Богд Моторс компани үзүүлж байна. Тэнгэрт дүүлэн нисэх түүний хурдыг дэлхийн хурд хүчний төгс хөлөг хэмээн. Түүний нэр Амарок. Аморок нь Volkswagen группын үйлдвэрлэсэн анхны пикап Jeep юм. Түүний багтаа замыг туулах чадварт нь илүү анхаарч бүтээсэн нь раллигийн зам шалгагдаж хамгийн эвдрэл багтай бат бүх машинаар шалгарчээ. Яг одоо цэнгэрлэгцээ ширтэл суугаа автомашин сонирхчдаа анхаарлаа наашаа хандуулаарай. Учир нь би танд хамгийн хэрэгтэй төмөр хөлгийг танилцуулах гэж байна. Энэ төмөр хөлөг шатхуун зарцуул баг хэрнээ бартаг тулах чадвараараа ямар ч машиныг араасаа дагуулахгүй. Хамгийн гол нь герман чанар. Герман инженерүүдийн ур ухаан шингэсэн энэ автомашин Монголын замыг хэрхэн тулах бол. Хурд хүч. Тав тух. Төгс загвар. Альбай автомашинд үйлдвэрээс тогтоосон ус дуулах стандарт хэмжээ гэж байдаг. Үүнийг зарим жолооч нар мэдхгүйгээсээ болж автомашины гэмтэг тохиолдол гардаг. Ус дуулахдаа жолоочийн ур чадвар мэдрэмжээс гадна техникээ бүрэн ашиглаж сурсан байх шаардлагатай. Одоо ингээд агарын халаатай Аморок машинаар ус дуулж харуулъя. Ус дуулах юм Аморок автомашин маань араага нейтралцсан байх шаардлагатай. Урд тэнгилэг буюу урд мостоо залгана. Хөндрүүлэгч араага залгаж болно. Нэмэлт тоногл буюу хойд дифференциал зоожлогч байвал тэрийг ажилуулчихвал ус дуулахад бол найдвартай гарна. Мост болон хойд дифференциал залгацсан ус руу орж ийн. Орчин үеийн шилдэг шийдэл хараа булаан загвартай энэхүү пикап жибний хүчин чадлыг шалгахын тулд бид Аморокийн 3 хэрэглэгчийг нэвтрүүлэгтээ урьж оролцуулахар болоод байгаа юм. За нав мөөгэй гэдэг би энэ Volkswagen-ийн Аморок гэдэг машиныг сонгосон. Ягаад тэгэхээр хөдөө гадаад найз нөхдөдөө их явдаг. Загсан явна, анд явна. Хотод ч гэсэн миний хэрэгцээг бол маш сайн хангадаг. Барилга руу орж гарахад замын хүнд нөхцөлтэй байдаг учраас бараага зөөх болгонд туулах чадвартай машин хөлслөх хэрэг гардаг байсан бол энэ бүгдийг нэгтгэхэд нэг машин сонгохыг хүссэн. Манайх чи тэгэл замгүй газар бид нар чи хөвчлөө явж гэн хөдөө. Тэгэхээр яг бол ер нь бол сайхан шүү. Тэгэхээр Аморок пикап жиб нь тээвэрлэлтийн горимд суурилсан хойд номон 1.5 тонн хүртэлх ачааг ачин ямар ч хүнд хэцүү бартаатай өксүр замыг туулах бүрэн хүчин чадалтайгаараа онцлогтой юм. Энэ өөр дунд ангиллын пикап хэрнээ. Хэмжээгээр бол одоо king size гэдэг чинь том пикаптай адилхан ордог. Мөн подон бол бүтэн ачигддаг. Хойд төвшин бол гүцэд буудаг учраас машин дээрээ гүцэд ачигдж өгдөг. Тийм болохоор нача гэдэг юм чинь бол чухал байгаа юм л да. Тэгээ үндсэндээ бол 3-4 машины хэрэгцээг бол бүрэн хангачиж. Тэгээ энэ маань бас Монгол хүндний нэг давуутал бэлгшээлтэй юм юу гэлээ. Аморок гэдэг маань одоо Исландын нутгийн хэрэг хэлээр чон гэдэг нэртэй.
За, сайн байна уу үзэгчдээ. Тэгэхээр бид өнөөдөр та бүхэнд Amarok pickup Jeep-ийг танилцуулж байгаа. Яг одоо бид 45 градусын налууд Amarok Jeep-ийг автоспортын мастер гомдоржор дуршуулж дээш гаргана. Яаж ямар ч асуудал байхгүй. Энэ бол бартаа замыг туулах зорилт юм шиг. А дүрийн гүрчих дөрөв мөн давхар түүний зүгөр ботой, давхар зүгөр ботой. Тэгэхээр асуудалгүй баха. За. Дараад үзүүлч би энэ дараа зогсчих дээ. За гомбо яваарай. За бүгдээрээ тийхээр хөдөлж байна. За ингээд энэ хүү машинаараа бидэд 45 градусд гарлаа үзэгчтэй. Уулгсан уу гэхээр ярта хүчтэй. За дээрэс нь мөн 5 дугтай. Зөөлөн тоглох сайхан машин байна. 45 градусын налууд хэрхэн гарахыг та бүхэн хааллаа. Оффроуд джипнүүд харилцан адилгүй туулах чадвартай байдаг. Тэгэхээр 45 градусын налууд гарж байгаа нь бол шууд хөдөлгүүрийн багтаамжтай шууд холбоотой юу? Хөдөлгүүрийн багтаамжтай холбоотой. 2-0-тай хөдөлгүүртэй хос турбинтай. Гэр эн чин 2.0-той мотортой мөртлөөс бас чадал бол сайн байна штэ. Чадал сайн. Шатхуун зарцуулалт баг. Хүчин чадал өндөр. А тэгээд бартаатай замд бол ер нь бол торохгүй байх нь штэ. Торохгүй. Асуудал байхгүй гэж ойлгож байна. Бартааг туулах чадварыг үзлээ. Тестлээ, шалглаа. Герман машины чанар үнэхээр өөр. Ягаад гэвэл 1-5 дух, 2-т туулах чадвар, 3-т төрс зарцуулалт. Үүнээс гадна пикап джипиг залуучууд сүүлийн үед өөрсдийн хүсснээрээ тоноглож ан аав аялал зугаалгаар унах болсон. Amarok джип бол хамгийн зөв бөгөөд ухаалаг сонголт. Тэнгэрт дүүлэн нисэх түүний хурдыг дэлхийн хурд хүчний төгс хөлөг химэн. Үнийнэр Amarok. Volkswagen. Das Auto.